Саналтай төлөөлөгч авъя. Саналтай төлөөлөгч Хосбаяр Батцориг хоёр төлөөлөгчөөр таслаа. Хосбаяр төлөөлөгч. Саяны уншиж танилцуулсан тогтоол дотроос бас нөгөө миний авъя гэж хэлсэн заалт хасагдсан байна. Тэгээд редакцийн засвартаа энэ тогтоолыг батлуул яадаг юм бэ гэдэг саналтай байна. Яагаад гэхээр энд нөгөө нэг зөвхөн 25% тогтоох ийм тогтоол гарах гээд байгаа байхгүй. Тэгтэл бид хэд чинь энэ тогтоолоор зардлын шидээд өгч чинь тий ахиад цаашдаа энэ 25%-ийг 25%-ийг санд төвлөрүүлэх, эргээд яаж зарах уу гээд ийм олон харилцаанууд энд орхигдсон байгаа учраас тогтоолын төсөлд ийм заалт оруулвал яадаг юм бэ гэдэг саналыг хэлэх гэсэн. За, энэ нийслэлийн цаашдаа энэ нийслэлийн хариуцж байгаа зардлыг энэ төсөвт санхүүжилтийг нь шийдүүлж явах. За, тэгээ холбогдох санг үүсгэж хэрэгжилтийг эргэж тайлан яахыг засаг дарга дүүрэг болгосон ийм заалт нэмэх саналтай.